Misaki Kids Shop. Дэлхийн тодортой Япон бренд Misaki. Манайх 0-8 насны эрэгтэй эмэгтэй хүүхдийн бүртгүүлийн бэлэн хувцсыг нийт бяцхан өрсөлдөдөө зориулан худалдаж байна. Хүүхдийн хувцсны өргөн сонголт өндөр чанарыг манайхаас сонгорой. Япон чанар таны хэрэглээ. Манай хаяг Гандангийн ардах өндөр дэнч төв. Утас 99-35-63-65, 76-33-65. Хүүхэд бол энэ дэлхийн амьд цэцэг. Misaki Kids Shop.